Бид нар чинь Боржгон буюу одоо энэ Хан Хэнтий гурван уулын эх гэдгээс угшилтай ийм улсууд цаг цагийн үед овг отгоо өвлөөд яваад ирсэн. За, үүнийг одоо овг отгын түүхийг алдагдуулах, тийм ээ, мартагдуулах, саарвагжуулах гэсэн бодлогууд бол аль нэгэн гадна дотны дайснуудаас хүртэл одоо их зөндөө явдаг байж л дээ. Тэгэхдээ яг бид нар угаасаа хөх толботой, хөх тамгатай Монгол хүмүүсийн үр сад, тэрийг хичээгээд чандлаад дээдлээд ингээ явж байгаа. Уул ус минь, хангай дэлхий минь, газар шороо минь, лус савдууд минь, өвөг дээдсийн онгодууд минь, шүтээн сахиусууд минь, тийм ээ. Энийг одоо хүлээж авч хор хороогоо хайрлаж биднийг эвээн тэтгэж байгаагийн баталгаа энэ. Ингээд бүх төрөл төрөс ах дүү нартаа энэ ертөнцийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Ер нь бол энэ үйл ажиллагаа бол маш их сайхан болдгийн байна. Одоо бид нар ер нь цааш цаашдаа ч гэсэн үр хүүхдээ ингэж хуран цуглуулж нэг ингэж үдшийг өдрийг өнгөрүүлэх нь хамгийн сайхан юм байдаг юм байна гэдгийг мэдэрч байна. Тэгээд одоо энийг зохион байгуулсан Алтан болон түүний эхнэр Хорлоо тэд нарт маш их баярлж байгаагаа хэлье. Энэ арга хэмжээ бол маш сайхан арга хэмжээ болж байна. Хожим хойно ч гэсэн одоо үе үед ингээд уламжлагдаад яваад ирэх юм бол бие биенийгээ ойлгож ойр дотно байхад нь хамгийн чухал хэрэгцээтэй шүү дээ. Тийм учраас миний хүүхдүүд одоо энэ одоо уламжлалыг одоо өргөжүүлж улам л одоо энэ.